За. Төсөв бол улс орон даяараа анхаарах хэвээр хамгийн чухал асуудал. Баялаг бүтээгчдээс, ард иргэдээс татварын мөнгийг аваад тэр мөнгөөрө бид бизнесийн таатай орчныг бий болгох, төрийн үйлчилгээгээ баталгаажуулах, төр хувийн имшил хамтарч хуваараа хийж чадахгүй байгаа том бүтээн байгуулалтууд дэд бүтцээ хийдэг ийм л гурван зорилготой. Дээр нь иргэдийн аюулгүй байдлыг, эдийн засгийн аюулгүй байдлыг төр хангах хэвээр үүргэн тэр үндсэн хуулиараас юм байгаа. Тэгэхээр инфляц 16.2% төрчлээ. Нөлөөлөл нь одоо хүнсэнд 40.1% нь одоо хүнсэнд нөлөөлөд байна. Энэ баг орлоготой, дунд орлоготой, ард иргэд болон тэтгэврийнхэнд одоо маш том нөлөө үзүүлж байна. Зарим одоо хүнсний бараа бүтээгдэхүүн 80-90% өссөн байгаа шүү дээ. Тэгэхээр 1 сая төгрөг та нарыг ирэх барихаас өмнө бол $513 байсан. Одоо 1 сая төгрөг 9 сарын байдлаар $290 болсон. Засгийн газар Монгол банк нийлээд хамтарч төгрөгийн худалдан авах чадварыг тогтвортой доод өвчнөд барина гэж үүрэг байгаа. Энийгээ та нар хийж чадаагүй. Тэгэхээр хүмүүсийн цалин орлого тэтгэвэр дунджилвал 40-оос дээш хувь та нарын буруугаас болж хулгайлагдчихлаа. Шинэ өөрсдийнх нь зөвшөөрлгүйгээр алга болно гэдэг хулгайлагдсан. Энэ мөнгийг цалин нэм гэж би хэлсэнгүй шүү дээ. Энэ мөнгийг хэдийд өгөх вэ? Яаж өгөх вэ? Энэ дагсан хуйлууд дотор би юу ч олж харсангүй. Энд би нэг л тийм социалист юм яриад байна гэж шүүмжлэх бах зарим нь. Та нарын шүтээд байгаа Америкт cost of living adjustment гэж хэлж байгаа шүү дээ. Кола гэж байгаа. Европ бол коли гэж байгаа. Cost of living index гэж байгаа. Индекс зүүж өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд уялдуулж ард иргэдийн цалин тэтгэвэр дээр та нарын буруугаас болж алдагдсан тэр мөнгөний яаж буцааж өгөх вэ? Хизээ өгөх үү? Хэдээр өгөх үү? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Цалин, босрал, эрүүл мэнд, төрийн үйлчилгээнд дээр дунджаар 500 сая төгрөг маш муу байгаа шүү дээ. Төрийн үйлчилгээ одоо үндсэндээ бүр үндсэндээ төрд ажиллах хүн хэцүү болчлоо. Одоо сум, баг дээр бол бүр хүнд байгаа. Тэгэхээр та нар энэ дотор одоо би уншиж цаг хүрээд явах уу? За баярлалаа. Одоо цалин 80 хүртэл хуваар нэмэгдүүлэх, олгох эрхцүүн орчныг бий болгосон. Цалин 2 дахин нэмэгдэх боломжтой. Яг оюутлын гэрээ шиг боломжтой харж үзэн эргэж бодно. Хууц энэ төсөл дээр нь байж байгаа. Хууц 156. Орон нутгад ажилладаг төрийн албан хаагчдын цалин 20-100 хүртэл хуваар нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэхээр төлөвлөж байна. Мөн сайхан хуурах юм аа. Цалин хідээр нэмэгдхийн цалингийн сан хідэн хуваар нэмэгдхийн дээр нэмээд хөдөлмөрийн хуулийн дотор салбарын хэлцээрээр цалинг тогтооно гэсэн байгаа шүү. Яг энэ шинэ хуулиар. Урд нь бол төр шууд өөрөө тогтоодог байсан. Салбарын хэлцээрүүдэд хийсэн үү? Хийгээгүй та нар үндсэн хууль зөрчин гэсэн. Хоёрдугаарт та нар энэ шинэ үндсэн хөдөлмөрийн хуулийн дор орсон байгаа. Ижил хөдөлмөрт ижил хөлс. Урд нь юм байгаагүй. Өөр залт байсан. Хувийн хвшилд ажиллаж байгаа багш, эмч, улсын хвшилд ажиллаж байгаа төрийн үйлчлэгээнийхэн яг ижилхэн цалин авна гэж хөдөлмөрийн хуулинд заасан байгаа. Та нар энийг яаж зохицуулж гэн дагалт хуулин дээр яаж орж ирсэн бэ? Тоо баримттай хуваар хэлнэ. Дээр нэмээ тэр хүнснээс гадна шатах тослох материал, бензин, ард иргэдийн нуруун дээр том ачаа болдог. Энэ уул уурхай яам үеийн үедээ тэр фиксац гэж одоо тэр Оросоос л бензин авдгаас цааш төрийн бодлогын хувьд энэ одоо бензин шатах тослох За санхя яам эдийн засгийн хөгжлийн ямар болох юм. За нарын цогтар харъя. 81. За инфляцтай холбоотой хэсэгт нь хариулт өгье. Ганбаатар гишүүний. За инфляцийн асуудал бол одоо бас үнэхээр засгийн газрын хувьд тулгымцсан асуудал болоод энэ дөр нэлээ анхаарал тавьж эхэлж байна. Дэлхийд даяар бас инфляц ялгаагүй цар тахлах дайны улмаас бол энэ ганц манай улсын чинь шүүс олон улсын асуудал болж байгаа. Тэгээд засгийн газрын зүгээс бол одоо нийлүүлэлтийн аралтай инфляцийг одоо тогтворж болох, бууруулах чиглэлээр тодорхой ажлын хэсэг ерөнхий сайдын захирамжаар байгуулагдсан бүх яамдууд оролцоод энэ дээр бол засгийн газар шийдж болох бүх талын ажлыг бол хийж байгаа. За гол асуудал бол бас энэ манай инфляцийн
55-6% нь бол яг импортоос үүдэлтэй. Нэгсэндээ гадны бид төр инфляцийг импортлж оруулж ирж байгаа гэсэн. За инфляци хамгийн өндөрт 16% төрсэн. За одоо бол 9 сарын дүнгээр 13.8%. За ирэх онд энэ төсөв дээр бид нэр төсөв мөнгөний бодлого нэлээд шахаж оруулж ирж байна. Тэгэхээр энэний үр дүнд бол нэг оронтой тоонд оруулна гэсэн ийм зорилт тавьсан төсвийн макро эдийн засгийн бодлогын судал орж ирж байгаа. За инфляцтай холбоотой засгийн газраас болвол иймэрхүү тодорхой арга хэмжээнүүдийг салбар бүр дээр одоо үнийн задрахаа гаргаад яг өөрсдөөсөө хамаарч засгийн газраас хийж болох ажлуудыг зохион байгуулж тээвэр зохион байгуулалт албаа бусад асуудлууд дээр бол тодорхой ажлуудыг зохион байгуулад явж байна. За 82 дээр. За нэмж хариулъя. За сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дараа санджаад орж за гүшүүний асуултанд хариулъя. Тэр одоо манай төсөв бол 20.4 их нэгдүгээр байгаа. За үүнээс бол боловсрол, эрүүл мэндийн соёл, биеийн тамир гэдэг гүйцэтгэлээр санхуучдаг бүтэмжээр салангаа авдаг энэ салбарахнаас бусад одоо төрийн албагчдын цалиус буюу ТЗТТ-ийн цалиус туслах чиглэлийн үйлчлэгийн албагчдын цалиус бол нийлээд бол 1.9 их нэгдүгээр байгаа. За бид бол хувийн хвшлийнхэнтэй бол цалиус үлсийг бол ойролцоогоор түвшинд авчихын төлөө бол явж байгаа. За жишээ нь бол орон нутгийн нэмэгдлийн гол зорилго бол ерөөсөө тэр байгаа. Чин өмнөгов аймагт хувийн хвшилт ажиллаж байгаа нэгтлэн хүн байлаа гэхэд бол төрийн одоо албанд ажиллаж байгаа нэгтлэн хүн бол 500,000, нөгөө талд бол сая 500 байлаа гэхэд бол үнэхээр таны хэлж байгаа нь төрд ажиллах хүн байхгүй болч байгаа. Ийм учраас 23 орон нутгийн нэмэгдлийг нэмж өгөх. За үүнийгээ бол орон нутгийн онцлогтой тааруулаад бас олгох эрхийг нь бол орон нутгад нь бол нэмж олох ч удаа. Гэхдээ нэг зүйлийг бол та бас ойлгоорой. За хувийн хвшлийн байгууллагад ажиллаж байгаа жишээ нь багш байлаа гэхэд бол зөвхөн залингаа авч байгаа. За төрийн өмчөд байгууллагад ажиллаж байгаа багш гэх юм бол орон нутгийн нэмэгдэл за одоо юу гэдэг нь унаа түвшний нэмэгдэлч гэдэг юм уу. За тэтгэврт гарахад 36 сарын нэмэгдэл. За энэ маань өөрөө бараг 40 сая төгрөг авчихна гэх мэтэр маш өндөр тийм одоо тийм нэмэгдлүүд бас байж байгаа. За цалин үлсийг бид нар яг ижилхэн болгоод авчих юм бол хувийн хвшилтэд ажиллах одоо тийм хүн олдгоо болно. Тийм учраас бид нар бас нөгөө талдаа бас хувийн хвшлээ бол бодох хэрэгтэй. А тэгвэл мэдээж хэрэг өрсөлдөхгүйс байх зүйл шаарлагтай гэдэг дүр санал нэг байна. За дараагийн асуудал бол бид нар үйлдвэрчний эвлэлтэд болол энэ талаар бодлол танхицуулгаа болол хийсэн байгаа. Төсөв өргөн байрхаас өмнө бол цахимаар бол бүх аймгийн үйлдвэрчин бол орсон энэ одоо хилцүүлэг дээр олж орж бол танхицуулга хийсэн байгаа. За мөн маргааш бол соёлын төв ордонд бол үйлдвэрчний үйлчлэх нь бол хилцүүлэг хийнэ гэсэн тийм урилга бол ирүүлсэн байсан. За үүн дээр бол За Ганбаатар сайт, Чамблын Ганбаатар сайт шатхуунтай холбоотой асуултанд хариулъя. За, Ис Ганбаатар гүшүүний асуултанд хариулъя. Шатхууны асуудал бол инфляцид бас тодорхой маш одоо нөлөө үзүүлдэг ийм бүтээгдэхүүн. Гэтэ уулуурхан сайдын хувьд бид харин түүхэн гимэрч юм уу одоо гэрээ байгуулж бол чадсан байгаа. За тэгээд 5 жилийн хугацаатай ахиад 5 жил сунгах бололцоотой 2023 оны 1 сарын 1-ээс эхлээд А92 болоод дизель түвшин дээр тогтвортой байдлын гэрээг байгуулж бол Роснефттэй бол байгуулж чадсан. За энэний дээр яг хөө дэлгэрэнгүй зүйлийг хэлэхэд бол бид бол нэг айхтар зарлж маралж гүөхгүй байгаа л да. Сошиал дээр бас зарим зүйлүүд буруу зүрүү явж байгаа. Тэгээд А92-ийн үед бол бид $815 тогтвортой байдлын гэрээ байгуулж чадчих байна. За дизель түвшний үед бол зах зээлийн үнээс одоо Сингапурын биржийн үнээс гэж шууд ойлгож болно. 10% өнгөлтөй гэрээг бол бас байгуулсан. Энэ бол одоо өмнө бас байгуулагдаж байгаа гэрээ гэж ойлгож болно. Анхны нийлүүлэгч компаниудын үед бол энэ гэрээг үндэслээд үнээ тогтвортой барих за ийм боломж бол гарч ирж байгаа. Тэгэхээр энэ гэрээг бас одоо манай одоо анхны нийлүүлэгч компаниуд манай яамны дид сайд очоод бас гэрээгээ хийж чадсан. Зүгээр сошиал дээр явж байгаа мэдээнүүд бас нэг тийм одоо маш их гойволсон ч юм уу буруу юмнууд яриад байна лээ. Тэгээ манай яамны хувьд бол нэг айхтар зарлж маралж бол явахгүй байгаа. За эрсдэл бол байна. Эрсдлийн хувьд бол валютын ханшны эрсдэл үүсэх бол магадaltaа. Гэхдээ бид биднийг бас зохицуулах талаар Монгол банктай хамтран ажиллаж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа.
За сайн хүүгээ Ганбатар гүшүүн микрофон үгээ. За хөдөлмөрийн хуулиа л дагаа шүү. Хөдөлмөрийн хуулинд салин хөлсийг засгийн газраас төрөөш боловсрол эрүүлмэнд байна уу? Төрийн үйлчлэгэнд шууд тогтдог байсан бол одоо салбарын хилцээрээр тарифын гэрээгээр тогтно гэж заасан байгаа шүү. Тэрэн дотроо харин гэрээ хилцээр дотроо тэр тэтгэврт гарахтан тэгн ингэн гэдэг нарийн юм ярьж болно. Гэтэ тийм байхгүй гэдэг хууль зурч чинь. Хоёрдугаарта би засгийн газар та нарын оюун эрдний засгийн газар та нарын ноцтой буруу алдаанаас болоод доллар хөөрөгдөөд юмны үн ханш өсөөд хүмүүсийн гард карманд байгаа мөнгө 40-оос дээш хуваар хулгайлагдсан байна. Энэ мөнгийг нөхөж олох уу эсвэл үгүй юу? Үгүй бол уучлаарай гэж хэлэх үү? Маш тодорхой би асууж байна. Энэ олон улсад байдаг жишг шүү дээ. Би хариулт авъя. Наран цогт арга 81 дээр хариулж байна. За Ганбатар гишүүний асуултанд тодруулж хариулъя. За инфляцийн асуудлыг бол би бас танд тодорхой хэмжээгээр бид нар энэ асуудлыг анхаарлын төвд засгийн газрын хувьд гол асуудлын нэг болгож авч үзэж ажиллаж байна гэдэг талаар ингээд тайлбар хийсэн. Гол нь бол энэ бас яг зөвхөн засгийн газрын бодлогоос болж үүссэн зүйл биш. Зөвхөн одоо манай улсын хувьд бол их онцлог байгаа юм. Өргөн хэрэглээний барааны 56% нь бол зөвхөн импортын гадны одоо инфляцийн үүдлээс үүлж орж ирж байна. За нөгөө талд бол бас таны хэлж байгаа энэ ханшны асуудал. Ханшны хувьд бол энэ бас ялгаагүй яг одоогийн цаг үеийн нөхцөл байдлаар манай өмнө төршөөс бол бид нарын экспорт бол 90% хамарч байгаа. Тэгэхээр хэл тэг ковид бодлогын үднээс бол бид нар За улсын хурлын гишүү жигждэн Батчаргал асуулт